Сайн байцгаана уу ингээд кино залгийн нэг шин дугаар ингээд хэлж байна. Энэ удаагийн дугаараараа сайхан нээлттэй хэлсэн шинхэн кино бол Marvel-ийн Баатраа танилцуулсан Shang-Chi юм их. Энэхүү киног та бүндээ дэлгүүлэн танилцуулах болно. Ингээд бүгдээрээ кино руу орцгаая. Зог киног бол Marvel Studio-д продюсерсэн за найруулагч орн Дэсн Даниэл гээд уг хүн бол одоо Asian гаралтай ийм хүн бол найруулсан байгаа. Тэгээд уг кино бол Marvel-ийн ертөнцийн кинонуудын 25 дахь кино өгөөд анхны Аз найруулагчтай. За мөн багийн дийлэнх нь Аз хүмүүсээс бүрдсэн Marvel-ийн кино болсон юм аа. За кино зохиолыг бол найруулагч болон өөр хэд хэдэн хүнтэй хамтран гэж 3 хүн бол зохиолыг гаргаж бичсэн байгаа. Кино зурга авалтыг ихэнхийг нь за бараг 80-90% нь Австрали улсад зурга авалтыг хийсэн. За яг өмнө нь бол одоо 1990 онд гарч ирсэн Matrix киног таахын санаж байвал тэр кинонд ажиллаж байсан William Pop гэх зураглаач бол энэ киноны зураг авалт ерөнхий зураглаач бол хариуцсан ажилласан байгаа. Зарим төстэй сценүүд бол харагдана. Тэр их хоошоноо дэлгэрэнгүй тайлбарлана. За тэгээд цар тахлын дараах үеийн хамгийн их ашиг орлоготой кино болоод байна. Одоогийн байдлаар бол ерөнхийдөө маш өндөр үнэлгээтэй байгаа. Rotten Tomatoes сайт дээр бол 92% үнэлгээ байсан бол харин IMDb сайт дээр 8.1 гэсэн ийм үнэлгээтэй. За ингээд та бүхэндээ анхааруулж хэлэхэд энэ дугаар маань спойлер агуулж байгааг сануулъя. За ингээд хамгийн ихэнд Shang-Chi имэх энэ хүн нэрний утгыг тайлбарлах юм бол дотоод хүчний сэргэлт, за нөгөөтгөр бол одоо сүнсний сэргэлт гэх юм уу, англиар одоо Rising Advanced of Spirit гэх юм уу, ийм утгатай үг байгаамаа. Киноны утга санаа бол одоо Shang-Chi гэдэг нь хөр маань бол гол дүр маань л аавасаа уур хилэн харин ээжээсээ инх тайван байдлын тэнцвэрийг аль алиг нь өвлөж авсныг харуулдаг. Ээж аавасаа энэ хүшин чанаруудыг аль алиг нь тэнцвэртэйгээр хүлээж авснаар чөтгөрийг дарах болон лууны сүнсийг болон түүний доторх дотоод хүчийг сэргээж чадах ийм зүйлийг кинонаас та бүхэн дэлгэрэнгүй харнаа. За ингээд кино маань 10 цагийн домгоор эхлэх бөгөөд Wenwu хэмээх нөхөр маань хэрхэн эрх мэдлээ зузаатгаж байгаа талаар бол ерөнхийдөө гарна. Гэхдээ цагийн яг хаанаас гаралтай вэ гэдэг түгийг маш эвтэхнэр нууц хэвэр нь хадгалж үзэгчдийн сонирхлыг татсан хэвээр үлдээдэг байгаа маа. Энэ бол их гоё юмсэн. Ерөнхийдөө комик номон дээр нь бол хятадын хорон санаатан цагийг үхэж байгаа хари амт нь сүрсэн сансрын өлгөөс олж байгаагаар болоо. Комик дээрээ гардаг байна. Энийг бол кинодэр бол харуулаагүй. Энэ тохиолдол нь одоо жишээ авах юм бол Green Lantern кинон дээр мөн үхэж байгаа хари амтын нэгэн залууд ногоон өнгөтэй бүгж өгч байгаагаар гардагтай үүнтэй төстэйг ойлгочод болно. За тэгээд киноны эхлэл хэсэгт энхүү 10 цагийн түүхүүдийг харуулж байгаа хэсэг гардаг. Уг цагийнхуудыг бэлтгэсэн далбаагаар кино бол эхлэнэ. За тэгээд та бүхэн санаж байвал Iron Man дээр анх энэ одоо лого энэ далбааны бэлэгдэл нь гардаг байсан. За тэгээд тухайн үед гардаг 10 цагийн доторх бичиг үсэг зэрэг олон лого ч юм уу тэр хэлбэрүүд нь солигдсон байдаг. Одоогийнхоор нэлийн өөрчлөгдсөн гэсэн үг. Яагаад гэвэл тухайн үед Монгол бичгээр бичсэн байх нэг хэсэг бөө юм болсон. Монголоос одоо гомд мундал гаргаад чим кино шүү дээ. За тэгээд тэр үед нь дүрслэгдэж байсан элд сэлэм нь өөрчлөгдөд нэг юм махир хэлбэртэй болчихсон байгаа. Та бүхэн харж байгаа. Энэ яаж нэхэр анзаарвал тэр одоо Wenwu-гийн цэргүүдийг нь барьж юу зэвсгэн одоо яг юм адилхан юм нэг дахир махир ишин одоо үзүүр хэсэг нь ийм хэлбэртэй байгаа маа. Эндээс ухраад бодоод Marvel-ийн эхний кинонуудыг бодох юм бол одоо чинь Tony Stark-ийг хулгайлдаг бүлгэл нь 10 цагарын бүлгэлийн нэг хэсэг байсан эсвэл зүгээр тэр бүлгэлийн нэрийг ашигласан уу гэдэг нь одоо тийм асуулт хэвээр байгаа юм. Хэрвээ нэрийг нь ашигласан гэж үзэх юм бол Wenwu нэг хэсэг цагаргаа тайлж олон жилийн турш бүлгэлээ өргөсөн. За эсвэл тэр үеэр тэдгээр хүмүүс нэрийг нь ашигласан байж болох юм аа гэсэн. Яг зүрийн таамаглалууд бол явж байгаа. За тэгэхээр 10 цагарын одоо эзэндээ ганц өвөртийн цус шиг. За эсвэл одоо бүгжний эзэн дээр гардаг бүгчиг утвартан амьдралыг өгдөг. Ягагтгүй тавхан кинос үзэж байгаа тэр бол би 1000 жил нассан гэж ярьдаг шүү дээ. За тэр амьдрал бол юу н хараагцсан амьдралаа гэсэн үг одоо бүгчихгүй мөнгөний амьдрал гэж юм л да. Цагаар юу н бол Wenwu-гийн муу талыг нь тэжээж үйсэн, Эйвгийн тэжээж үйсэн тийм л юм байгаа юм л да. Тэр нэг хэсэг бүлгэлээ орхихдоо сайн сайхан амьдралын төлөө цагаргаа тайлж хүүхдүүд гэр бүлтэйгээ цагийг өнгөрүүлдэг байсан. Харин эхнэр нь амиалцсан дараагаар Wenwu цагаргуудаа буцааж зүудгээ. Юу н ингээд бид бүхэн өнгөрсөн цаг хугацаанд 1100 жилд 10 цагийн түүхэнд хэрхэн нөлөөж байсан талаар мэднэ киноны хэсгүүдээс. Тэр ч байтугай Франц дахь Наполеоны дэглэмийг нуран унахад хүртэл нөлөөлж байсан талаар бол гардаг. За ингэж явсаар дараа нь тэр Таулод очтгоо. Таулоо нь одоо Торийн комикийн 301-р дугаарт бүлэгт бол анх гардагаар төрслөгдсөн байдаг. Тэр газар биднийхээс арай өөр хэмжээст байдаг ба Хятад бурхтын гэр гэж гардаг. За энэ нь бол хоёр ертөнцийн зааг дурчдаг бөгөөд Таулог бүтээхдээ Marvel-ийн комик номон дээр гардаг 10 жил тутамд гарч ирээд алга болдог Күнлүн одоо санаавч ингэж бүтээсэн юм шиг санагдсан. Ерөнхийдөө бол комиктэй нь холбож ярьж байгаа шүү. Киноны үзэгдлүүдээ. За комик дээр бол одоо Таулогийн бурхтын ертөнцид арга билэг одоо Хятадаар одоо Young and Yang гэж хэлдэг юм уу да тийм сахиулах үүрэгтэй гэж гардаг. Арга билэг гэдэг нь одоо эртний Хятадын философи бөгөөд ертөнцийн үдирд хоёр хүч хэмээн үздэг юм байл да. Юм буюу арга нь бол одоо эмгтээлэг шинжтэй хагаад дэлхийг үдирддаг. Харин Yang буюу одоо
эргэтэлэг шинжтэй бөгөөд тэр нь тэнгэр окторгоог удирдгаа гэж үздэг иймэрхүү зүйл одоо домог эртний ярианд байгаа юм. Би ягаад энэ арга бэлгийг ярьсан бэ гэхээр энэхүү арга бэлгийн тэнцвэр нь киноны гол утга санааг илэрхийлж байгаа. Би дөрөв дээр хэлсэн шүү дээ. Гол дүрийн залуу минь аавынхаа нэг тал ээжийнхаа нэгтлэгийг аваад ингээд тэнцвэржүүлээд гараад ирж байгаа гэх төрөний хин гэсэн. Тэрнтэй жишээ ярьж байгаа юм шүү. За ингээд киноны хэсгээс ярил л та. Вимгүү анх одоо юнглиттэй ингээд толддгаа. Тэдний тулаан нь одоо юнгүүгийн нудраг болон юнлигийн одоо алгаа нээлттэйгээр толддож байгаа нь тэнцвэртэй бөгөөд тэдний тулаан нь яванд юм бүжиг болон хуурж байгааг таавах харна. Тийм стоп мошн дүрсүүд нь нүдэрээ хайрын харц шидэлцэл их гоё үзэгдэл гардаг шүү дээ. Тэрийг бас хэлж байгаа. За харин энэ үзэгдлийн дараа Чанг Шигийн нах цэгцэн түнд нудрага зангидгаа болж алгаа нээж толддгийг сануулж байгаа тийм үзэгдэл гардаг. Энэ нь одоо компьютерт нудрага зангидах ёслол нь тайван болон мастер буюу одоо багштай хөлцөнгүү байгаа хандаж байгаа илэрхийлж харуулдаг ийм нэг хэлбэр үүдэг. За кинон дээр бол одоо гол дүрийн залуу маань хамгаалагч лууны хүчийг аавшгээ захирах гэж оролдохын оронд түүнд захирах хэрэгтэй гэдэг ойлгож авдаг байгаа. За эдгээр нь бол ерөнхийдөө комик номоос авч хийсэн зүйлс бөгөөд Шангчигийн аав нь уг нь бол одоо Sax Rockmer гэдэг зохиолчийн комик зохиолуудаар гардаг хорон санаатан Фу Манчу гэдэг одоо ийм нөхөр бол байдаг. Комик дээр тийш дүрслэгдэх гэсэн. Дээхний үедээ бол яг энэ дөрүүдийг л дандаа цагаан арьстай хүмүүс бүтээдэг байсан бөгөөд 1970-ад оноос Marvel одоо дөрүүдийг нь бүтээх эрхийг олж авсан бөгөөд тэр үед одоо Shang-Chi-гийн дүрийг гэж бүтээж гаргаж ирсэн байна. Ийм Asian дүр гаргаж ирсэн гэсэн. Комик номон дээр бол Shang-Chi-гийн ээж нь англ цагаан арьстай эмэгтэй гэж гардаг бөгөөд харин өөрийн хорон санаатай нөхрөө хайрладаг нэг юм гэж ийм байдлаар бол өгүүлгэдэг байсан. За кинондэр бол бид нар бол нэг арай өөрөөр харчиж байгаа. За дээр үд очиж 10 цагийн талаар дурсны дараа бид хүн Сан Франциско дох Шоны амьдралыг бол хардаг. Кино бол ингээд шилждэг. За бид ингээд гол дүрэн залуу маань гаш амьддаг бүр ингээд гэртээ сунаж дасгал хийж яхад нь гэргийг нь хананд дээр Кунфу Хастл за дайчид Godfather зэрэг киноны пострүүдийг бол олж харна. Зөрүүд ингэж хан дээр нь байрлуулсан байгаа. Шоны сайн найз болох Кэтигийн дүрийг бол жүжигчин Окофина бол бүтээсэн бөгөөд тэрээр бол маш чадварлаг дүрээ гаргасан. Мөн дээр нь Hotel California мэх дууг бол дуулж гардаг. Тэр дуу нь одоо тусгийн 2 удаа дүрдэгдэг бөгөөд дууны утга нь ямарч гимзэмгүй амьдралтай нэгэн нүгэл хилэнцээр дүүрэн амьдралтай өөр нэгэн болж хувирж байгаа талаар гардаг гэсэн үг юм. Ерөнхийдөө утга нь тэгээ ойлгочих жолно. За ингээд гол дүрийн залуу маань өөрийн найз Кэтигийн гэрлүү орхосоо өмнө сэтгэл зовлонтойгоо тэмцэж байгаа хүмүүсийг дэмцсэн гэсэн сурчлагын хууц постэр зэрс харагдаад хан дөнгөрдөг. Энийг бол зориуд кадрт ингэж оруулж гисэн байгаа. Энэ ямар утгатай вэ гэхээр Avengers-ийн Endgame дээр Ахмад Америк буюу одоо Стивен өөрөө ингэж хамрагдаж оролцдог гэсэн support group-тэй бол ихтэй өстөө гэж харагдаж байгаа маа. За үүний дараа Кэтигийн имэн хятадын нүг нас баргасны өдрийг тэмдэглэх бэлтгэл хийгээ сууж байдаг. Имэн бэлтээд идэв удаа бэлтээд ичдэг тийм. Энэ өдөр нь хятадууд одоо нас баргасныхаа бүхэн бус зэргийг цэвэрлэдэг бөө тэдний эд хэрэгс хос зэргийг шатааж хайртай хүмүүстэйгээ салах ёс хийдэг. Нэг иймэрхүү уламжлал байгаад үүдэг. Мэдээж энэ үйл явдал нь Шангчигийн аав нь нас барсан ихнэрээсээ бүхсдийн ертөнцөөс буцааж авчирна гэсэн үйл явдалтай нь холбогдож байгааг ойлгож байна. За ингээд киноны хамгийн гоё хэсэг рүү бүгдээрээ оръё. Энэ бол одоо автобуснд Шон одоо муу залуустай тулдаж байгаа хэсэг гардгаа. За дээр нь ингээд гар утсаараа тэдний тулдааныг лайв хийж бичлэг хийж байгаа нэг залуу харагддаг. Энэ бол өмнө Marvel-ийн кинонд бас гараад өнгөрдөг. Та бүхэн анзаарсан бол энэ бол комедийн залуу байдаг. За мөн автобуснд тулааны зураг авалтыг үргэлжлүүлсэн нэг тийм one continuous shot гэж ярьдаг тийм нэг удаагийн зураг авалтаар хийх гэж оролцсон буюу нэлээд олон тийм үргэлжлүүлсэн зураг авалтууд л харагдчихсан. Энэ бол маш гоё. Тухайн тулааны хэсгийг бол их чимж харагдчихсан. Ерөнхийдөө энэ автобусны жодооны зураг авалт маш их таалагдсан. Гоё тийм үзэгдлүүд гарч ирсэн. За та бүхэн дүрснээс харж байна. Автобусны тулааны зураг авалт хэсгийг Цэнхэр Понтой студ дотор авсан байна. Энийг бол маш олон дахин авсан гэж байгаа. Харин гадна талын автобус тавьчих одоо машин мөргөж байгаа хэсгийг бол бодит байршилд аваад тэгээд ингээд нийлүүлээд эвлүүлээд гаргацсан байгаа юм. Зөвхөн энэ автобустай үзэгдлийг авахгүй бүхэл бүтэн 6 сарыг кино багийнхан зарцуулсан гэж байгаа юм аа. Кинон дээр бол энэ бол нэг хэсгээ нэг хэдэн минут гараад өнгөрч байгаа боловч энэ цаана асар их ажил өрнсөн байна. Тэгээд автобусны жолооч өгөхөд автобус жолоодохгүй болсноос Кэти автобусныг жолооддаг хэсэг гардаг шүү дээ. Тэрийн хэсгийг бол одоо Сандра Буллик жүжигчин тоолсон Speed гэдэг кино үүдэг. Тэрний хэсэгт бас ижил төстэй байна гэж одоо кино шүүмжлэгчд бол нэлээд харьцуулсан дүгнэлтүүд үг ярьжсэн. За тэгээд мэдээж энэ үйл явдал маань Сан Францискод болж байгаа учраас өндөр даваа гүйтээ газраар тоормсон ажиллахгүйгээр явдаг. Ягдгэл уг хот маань тэр чигтээ толгод дээр барилсан очоод те. Тормозгүй болсон автобусыг зогсоох боломжгүй байдаг. Тэгээд зогсоосон ганц арга нь
амар лаглаг үнэтэй лакшери машинуудын дээгүүр нь дайрч дайрч яаж яваад ингэ төгсөөд. Тэр хэсэг дээр бас үдчихсэн хүмүүс санаж байгаа хта. Ийг л бас төгсөөд хайр машинууд гээд. Ерхийдөө бол тийм хошин байдлыг бол маш гоёор хамруулсан хийсэн байсан. Тэрхүү юм акшн үйлдэлүүд бол комик дээрээ бол үйл явдал нь Нью-Йорк хотод өрнөдөг. Харин сүүлд гарсан комиктууд байршин солигдоод Сан Франциско хот болж өөрчлөгдсөн байдаг. За бас дээр нь би түрүү дөрөдөд өнгөрсөн автобусны дотор нэг нөхөр гар утсаараа бичлэг хийж байгаа гэдэг тийм. Тэр бол одоо комедиан Зак Черри гэдэг нөхөр байдаг юм аа. Тэгээд Marvel хийдэг юмдаа үздэг өнгөрдөг таг хүмүүсээс харж байна. За буцаад Шангчигийн багада бэлтгэл хийдэг байсан үе рүү бүгдээ очиж цой Шангчи багада алуурч юм болж бэлтгэдэг байсан. За тэгээд түүний сургадаг багш нь одоо Дит Дилер буюу тэр багны цаана одоо алдарт Мэшил артын тулаанч Энди Ли байсан байгаа маа. Үнэхээр гахалтай. Данч кендрэд дээр хитргийн амх хөгчдгээ. За Шангчи дөнгөж 14 15 та байхад аав нэгэн нэрийг алуулахаар ихний талбарт нь явуулдаг. Энэ үйлдэл нь одоо аав нь ямар хуу хорон санаатай болохыг маш тодорхой харуулж байна гэсэн. Дараа нь Шангчи дүү охин болох Шаолин дээр Макаод тулааны газар нь очиж үзэглэх таагүй санаж байгаа. Йоо тэн тэгсэн чинь Комедиан Рони Чанг бол гардаг юм да бүр бид бүхэн бол одоо Netflix дээр түүний хошимглуудыг бол үздэг байсныг таагүй санаж байгаа хаа. Комик номон дээр бол түүний дүүг нь хоёр өөр хөлбраар дүрсэлсэн байдаг бөгөөд энэ хөлбөр нь аль алинд нь дүү нь хорон санаатай болж аавынхаа гэмтэрхэн бүлэглэлийг үйл ажиллагааг үргэлжлүүлдэг юм ээ одоо ийм байдлаар дүрслэгддэг. За тэгээд Макаодох одоо тулааны газарт өрндөг нэгэн гайхалтай тулаан бол юу исэн бэхэр Wong гарч ирдэг. Wong бол Эмил Блонски нарын ринг дээр их тулаан гардаг. Wong бол одоо Doctor Strange-ийн одоо хамтрагч бөгөөд Эмили Блонски бол одоо Hulk дээр гардаг мутацд орсон эсрэг талын байлдагчийн дүр шүү дээ таагүй санаж байгаа бол. За тэгээд тулааны дараа Wong түүний хаан гэдгийг хараад таамаглахад маш хэцүү нэгэн газар руу авч явдаг. Энийг бол хүмүүс янз янзаар гарч ирлээ. Нөгөө Marvel-ийн одоо эсрэг талуудыг хордог шоронч гэх шиг янз янзаар хөвлбрүүд бол дэвшүүлэгчсэн. Гэхдээ энэ ямар газар руу авч явсныг одоо Marvel-ийн дараагийн кинодаас бид бүхэн утгагүй ойлгох болно. Кинод маань бүгд хоорондоо пост кредит синер холбоотой байдгийг таагүй санаж байгаа. Шангчигийн аав нь одоо түүний өөрийн дээр тулааны ур чадвараа дэмий үрж байна. Тэгээд амьдрийн амтыг таашаа гэж байгаад нь урам хугарснаа бол өөрөө хилдгээ. Энэ нь одоо годрын залгийн юм найз одоо Кэтигийн гэр бүлд нь түүний боловсрлоо дэмий үрж байгаад нь урам хугарсантай тийм төстэй үзэгдэл бол гардаг. Энэ хоёр бол хоёр талаараа адилхан харагддаг. Эдгээр урам хугарал за зөрчилтөнүүд нь бол одоо эцэг их хүүхдүүдийн хооронд гардаг Tiger Parenty гэдэг ойлголт гэж байгаа маа. Яасан гэхээр 2012 онд гарсан Tiger Mom гэдэг бар ээжмийнх нь ном ойлголтыг бол илүү алдартай болгосон товчондоо эцэгхийн хүүхдүүдэд хүмүүжлэхдээ амжилттай явахыг шаарддаг ийм арга барилыг хэлж байгаа. Энэ бол ерөөхдөө Азиуд дунд түгээмэл байдаг гэсэн үг. За ингээд кино чааш үргэлжлээд Шангчи аавынхаа байрны амьддаг доор хонгил дээр одоо нэг Steve Hemmich жүжигчин залууг олдгоо. Тэр нь бол одоо тэр залууг нь багада Planet of the Apes-ийг үзэж жүжигчин болох хүсэл эрмэлзлээ олж авсан талаараа одоо кино дээр ярьдаг шүү дээ. Эргээд түүх сөхөх юм бол энэ хүн одоо нэг Iron Man 3 дээр гардаг нөгөө нөхөр байгаа шүү дээ. Бас дээр нь нөгөө All Hail the King гэх бог хэмжээний Disney Plus дээр гардаг 2014 онд ирсэн байхад тэр бог хэмжээний кино дээр гардаг нөхөр байгаа маа. Тэгэхээр та бүхэн одоо мань нөхрийг гэж ухрааж бодоо санаад аа нөгөө нөхөр шүү ямар очирвол бүгдтэйг нь ойлгож байгаа хаа. За тэгээд өнөөх Steve нөхөр маань одоо багада төсөөлөл болон бод тэмдэглэлийг яллахгүй байсан талаараа бол кино дээр яриад өгч шүү дээ. Багада үзсэн кино дээр гардаг apps нь бод зэсхийг бас хилтгээ. За энэ нь болохоор одоо нэг талаараа нөгөө нэг гол дүрийн маань аав нөгөө нэг эсрэгдлийн дүр гэж явагдаад байгаа. Wimgooч гэсэн бас хинрээ үгсэнд нь итгэж чадахгүй бодтой байдал болон төсөөллийн хооронд төөрсөн байгаатай ижил байдлыг бас илэрхийлээд байгаа. Тавлууд эргэтэнтэд усан хаалгаар дамжин ордгоо. Доктор Стрэндж дээр гардаг тийм цагаар дамжин явдагтай төстэй байсан бөгөөд тавлуугийн хүмүүс нь ус агаар мэт элементүүдтэй холбоотой гэдгийг одоо энэ үзэгдлээр бас гоё тодорхой болж байгаа. Тавлууд ороод төд 9 сүлт үнэг. За тэгэл уун толготой морь том арслан зэрэг маш олон хятадын эртний үлгэр домогт гардаг амттиг бол хардаг. Энэ нь бол одоо бас нэг арай өөр хэмжээст амьдраад байна гэдгийг бол харуулдаг гэх тэр тосхныг. Шангчи түүний нагц их чинь тэд тавлууд яг юу гэдэг талаараа бол маш сайн тайлбарлаж өгдөг кинон дээр тэд тавлууд бидний амьдрыг ертөнцийн харанхуй хүчнийхээс хамгаалдаг гэж гардаг. За тэгээ тавлуугийн хүмүүс нь биднээс өөр хэмжээст амьдрдаг гэдгийг нь энэ одоо үг хэллэг диалогоор бол дахин батлаад өгч байгаа гэсэн үг. За мөн гол дүрийн залуу Шангчигийн ээж нь дээр үед гарч ирсэн комик төр гардаг Фу Манчугаар толгойлулж байсан төмөр химик гимтэрхийн бүлгэлийг нь алуулдаг. Ээжигээ тэр гимтэрхийн бүлгэлийг нь алуулж байгааг харсан бицэн Шангчид дагаж хизээш тийм сул дорой байдлыг мэдрэхгүй тул тулаанаар хичээлэх тийм мотивац одоо инспирэшн өгдөг гэсэн үг. Гэхдээ нагц гэчин Шангчид өөрт байгаа тэр уур хилэн айцаа ээжээсээ өглөн авсан
луугийн хүчтэйг ижил тэнцвэртэй байлгах хэрэгтэй зааж өгдөг. Төгсгөл хэсгийн тулааны хэсгийг таагүй санаж байгаах. Тэнд бол сайнтлын дайчид нь улаан өнгөтэй өмсгөл өмсгөж, харин муутлын дайчид хар өнгөтэй өмсгөл өмссөн байгаа нь одоо нэлээх таалагдсан. Учир нь дайчдыг өнгөөр нь ялгаж өгсөн учраас хаан юу болоод байгааг ойлгоход маш хялбархан байсан. За тэгээд төгсгөл хэсэгт нь Шангчи одоо аавынхаа тэр цагиргуудыг авдаг бөгөөд хамгалагч луугийн хүчийг цагиргуудаа шингээж тулдаг. Вэнгу өөхөх үед одоо жоохон тийм харуулсал гоник төржсэн. Одоо тэр нэг аавыгаа хаяад одоо луун дээр нисэж явж байгаа шүү дээ хоёр хүүхэд нь. Тэгээд тэр кадр бол амар тийм бас сонь санагдаж байсан. Энэ юу гэж нэ хэр Marvel-ийн киноныхад ер нь дайсны талынхаа дүрүүдийг дүрслэхдээ маш хүчтэйгээр тийм back story буюу өмнөх түүхтэй тийм хүчрэг дүрүүдийг бүтээдэг болсон шалтгаантай холбоотой хаал та. За тэгээд гол дүрийн залуугийн мэн дотны найз Kate-д одоо ингэж хэлдэг те. Ямар нэгэн зүйлийг онлохгүй бол юу ч онохгүй гэж хэлдэг. Энэ түүнийг ээжтэйгээ зөрчилдөг асуудлыг нэг талаараа хөндөж өгсөн байдаг. Түүний шинэхэн сувсан чадвар буюу харах чадвар нь дайсны талын харанхуй чөтгөрийг үзүүгийн зад харваад Shang-Chi цагны хүчээ ашиглан чөтгөрийг дарах боломжийг олгож чаддаг. За Kate буюу жүжигчин Аквафинад одоо харах хэрдмийг заадаг сахалтай өгний дүрийг та бүхэн сайн хараад байгаарэ. Ажиглах юм бол шууд таньна. Тэр бол яагаад гэвэл нөгөө нэг Кунфу хаасл дээр тоглодог нөгөө ах шүү дээ. Шууд л хараад таньсан би бол. Үнэхээр дотн сайхан санагдаж байсан. За ингээд киноны гол утга учир болох тэнцвэрийн талаар дахин ярихад бидэнд хамгаалагчлуу болон хорон санаа чөтгөрийн хоёр луу байгаад байна. За ерөнхийдөө бол одоо урд зүгийн гэх юм уу та өмнөдийн ёс зэншилт бол одоо луу хизээч чөтгөрийн санаатай байдггүй харин хамгаалагчийн бэлэгдэл байдг учраас кинон дээр гарч байгаа дайсны талын амтан бол ер нь сүнсээр хоолдох чөтгөр гэсэн үг юм аа. Хоёр луу бол биш. Киноны төсгөлд хамгаалагчлуу таавлаг орхиод явдаг. Энэ ямар учиртай вэ гэхээр нэг нь байхгүй бол нөгөө нь байх хэрэггүй гэсэн санааг бол илэрхийлж байгаа. Одоо нөгөө түрүүний дээр би ярьсан Young and Young гэдэг одоо нэг арга бэлгийн ухааныг хэлээд байгаа юм л та. Дахин дахин үүнийг одоо харуулад байна гэсэн үг. Одоо ийм Америкийн хийж байгаа Marvel-ийн кинод одоо Азийн дорны соёлыг ингэж сайн шингээж гаргасан киног бол бас ховорчууд энэ дээр бол ийм хүн утга учруудыг бол ингээд нилээ шингээсэн байсан. За тэгээд киноны төгсгөл оо манай Wong гарч ирээд Shang-Chi болон Kate-ийг аваад явдаг тэрийг бол таагүй санаж байгаа. Энэ бол маш гоё үзэгдэлсэн. Бас Shang-Chi-ийн дүүн аавынхаа гэмт хэргийн бүлэглэл болох 10 цагийн өдөртөгчээр одоо очиж байгаагаар кино дуустга. Өдөртөгчээр очисон гэж хэлээгүй л дээ. Гэтэл яг тийшний зөвлөсөн байдлаар одоо тийм диалог гараад өрөндөг шүү дээ. Та бүхэнд киноны цаатлын одоо утга учиртлаас нь жоохон дурдлаа. Ингээд үргэлжлүүлээд кинод оролцсон гол дүрийн жүжигчдийг бас товчхон дурдахгүй бол болохгүй нэ. Киноны гол дүр буюу Shang-Chi-ийн дүр тоглосон Simu Liu бол одоо 1989 он төрсэн бөгөөд энэ жил 32 настай Канадын жүжигчин зохиолч за мөн орлон тоглогч байсан ийм нөхөр байгаа маа. Тэрээр өмнө 2016 онд Канадын телевизийн инээдмийн цувралууд дүр бүтээжсэн бөгөөд өөр хэд хэдэн цувралд бас ийм дүр бүтээжсэн байна. Бас ютубер гэж хэлж болно. JK News гэд одоо найзуудын тийм хөтэлдэг суугт манер ингээд бас нэг ярэмэр өгөөд оо би ингээд Канад байж байгаа Калифорни нүүцэжтэй хэдэн жил өмнө бичлүүд нь гарч ирсэн тэгсэн чинь манер ингээд одоо супер астаар олчиж байдаг. Бас нэгэн ютубер гэж хэлэхэд бас болно болно. За тэгээд 2020 оны 5 сард тэрээр дэлхийн хамгийн том эрэгтэйчүүдийн сэтгүүл болох Men's Health сэтгүүлийн нүүрэнд гарсан. Энэ нь бол одоо Jet Li-гоос хойш хамгийн анх удаа Аз эрэгтэй сэтгүүлийн нүүрэндээ гарсан тохиолдол болсон. За дараагийн дүр бол одоо Тайсныхаа нэрээр одоо Аквафина хэмээн бидэн танигдсан Nora Loom хэмээх нөхөр байгаа маа. Халиа Марц нөхөр шүү дээ. Тэр бол энэ кинонд Кэтигийн дүрийг бүтээсэн бөгөөд 1988 он төрсэн одоо 32 настай Америк рэпер чүчч ийм бүсгүй байгаа маа. Өмнө нь бас кино задлагын нэг дугаар дээр түүнийг бол дэлгэрэнгүй дөрдөж байсан. Тийм учраас энэ удаа товчхой. 2014 оноос хойш телевизийн цуврууд болон Холливуудын кинонд тус дүр бүтээж байж хаад 2019 онд The Farewell кинонд гол дүр бүтээж тус дүрээрээ Golden Globe Awards-аас шилдэг эмэгтэй дүр төрөлд шагнал хүрсэн бөгөөд энэ Аз эмэгтэй анх удаа тус шагналт гардуулж үзлийн төрөлд шагналт хүртэж байгаа тохиолдол болсон. Энэ бол маш гоё юусэн. За мөн дүнжлэн хамгийн сүүлийн үеийн бүтээлүүд гэх юм бол 2021 онд гарсан Raya and the Last Dragon нэм киноны одоо Сисүгийн луунд одоо дуу оруулсан байдаг. Ийм л авьяастай нөхшүүд ер нь бол байгаа нэг тийм алей марцсан. Тэгэл ер нь жүжигт бол амар гоё кул хэлсэн. Аквафинаг харах бол үнээр таатай шин кинон дэрээс. За дараагийн жүжигчин бол Shang-Chi-гийн эмэгтэй дүгийн дүрийг бүтээсэн одоо 34 настай хятад жүжигчин болох Мэнгер Зан байгаа маа. Түүний талаар бол тийм ч их мэдээлэл ерөөсөө байхгүй олдоогүй гэж хэлж болно. Shang-Chi киноны зураг авт үеэр арийн альбомд ажилладаг нөхөртөө танилцаад хурмаа исэн юм л мэдээлэл байна. За дараагийн жүжигчин бол Тони Линг. Shang-Chi-гийн аавын дүрийг бүтээсэн тэрээр Гонконгт төрсэн бөгөөд энэ жил 59 настай буюу Азиад хамгийн алдартай жүжигчин бөгөөд Каны кинонаад бас шилдэг эрэгтэй дүрийн шагналыг хүртэж ирсэн юм нэг байгаа маа. Мөн CNN-с гаргасан бүх цаг үеийн Азийн шилдэг 25 эрэгтэй жүжигчдийн жагсаалтанд бол багтаж байсан юм л алдартай юм. За үүний дараагийн бас нэг алдартай бас донг болсон жүжигчин бол Мишель Ё. За Shang-Chi-гийн нагцэгчийн дүрийг бүтээсэн тэрээр бас л одоо
Тони ахтайгаа адилхан 59 настай бөгөөд Хонконгийн алдартай жүжигчин бөгөөд олон улсад одоо Tomorrow Never Dies гэх 97 онд гарч ирсэн James Bond-ын киногоор нэр алдарт хүрч одоо танигдсан гэж хэлж болно. Сүүлийн үеийн бүтээлүүдийн дүрт хэм бол 2017-оос 2020 оны хооронд одоо Netflix-ийн Star Trek Discovery цувралд бол дөрөвтэйжсэн. За мөн бидний сайн мэдих одоо Crazy Rich Asians юм их 2018 онд гарсан энэ хүүгийн тоглосон. Үүнийг бол хэн задлангийн дугаараас оруулж ирсэн. За дээр нь бол 2019 онд гарсан Last Christmas зэрэг кинонууд бол дөрөвтэйсэн. А студиёгүй Hollywood-ийн ч гэсэн айлхалтанд нь танигдсан юм байна. Мундаг жүжигчин байгаамаа. За ингээд киноны талаар бас зарим нэг сонирхолтой баримтыг дурдъя гэвэл тус багт монголчууд хамтраад ажилласан бөгөөд 9 орлон тоглогч буюу одоо бид хүн одоо цаашдаа стант гэж яриа явчин нэг координатор орчуулагч ажилласан байна. За тэгээд Монгол стант баг бол анх хэрхэн энэ кинонд оролцсон бэ гэвэл их учиртай байгаа. Түүх сүх юм бол Netflix-ийн Marco Polo гэж цуврал гарч ирсэн шүү дээ. Үүний 2 дугаар бүлэгт нь Монгол стант багийнхан бол оролцсон юм байна. За тэгж явж байхдаа AD нартай танилцсан байна. Энэ бол assistant director гэж байгаа. Ерөнхийн найруулагч дараа ордог аюу чухал хүмүүс байгаа. Энэ хүмүүстэй танилцсан чинь нөгөө хүмүүст нь одоо манай энэ залуучууд нэгэн таалагтаад аюу дэжүү сайжилж чинь гэж үзээд тэгээд өнөөх AD нар маань дараа дараагийн ажлууд дээр залуусыг бол мэдээж хэрэг дуутсан. Яг дууцсан бол ойлгомжтой сайн гүйцэтгэлтэй байсан учраас дуудаж байгаа хэрэг. За тэгж яваад Мулан тоглосон байгаа. Мулан тоглосны дараагаар энэ хэд маань Шангчид тоглох болсон байна. Анхандаа бол яг киноныхын нэр нь бол тодорхой болоогүй. Marvel-ийн нэг төсөл гинэ гэдэг. Воо ямар гоё юм бэ гэл. Тэгэл бүгдээрээ гэрээ контракта хийгээд Австрал руу ниссэн байна. За Монгол стант багаас бол Шангчи одоо бидний ярьж байгаа энэ кинондэр 10 залуу ярьжсан. За тэдний дүр төрх юм бол Наранбаатар, Болдбаатар, Зол Жаргал, Мөнх Наран, Цэрэг Баяр, Төвшин Баатар, Бат Эрдэнэ, Мөнх Жаргал, Будгэрл, Батүлэг Нар гэсэн ийм бүрэлдэхүүн оролцсон байна. Багад төлөөд одоо Наранбаатар буюу Нарук маань ирж одоо бидэнтэйгээ яг энэ кинонд юу болсон хэрхэн оролцсон талаараа сайхан хууч хөрсөн. Түүнийг бол бид бүхэн одоо Single Ladies 4 киноны Дайч Хэлгэр Баатрийн дүрээр сайн мэднэ. Өөр бас зөндөө Монгол кинонд тоглож ирсэн баг. Таг хараа таньж байгаа. За Монгол стант багийн залуус байна. Бүгд бүтэн 10 сарын турш Австралд амьдэрсэн бөгөөд асар их бэлтгэл сургалт хийсэн байна. Ер нь анхандаа киноны их хэсэгт гардаг тэр морьтой тавьчих байгаа үзэл гардаг шүү дээ. Back story гэсэн. Тэн дээр л нэг тийм 27 хоногийн бэлтгэлгээд 1 хоногийн зураг авалттайгаар нийтдээ 37 хоног ийм гэрээтэй байсан байна. За тэгж явтал кино багаас одоо production багуудаас AD нар нь тэднийг үнэлээд монголчууд ер нь давгүй том бийтэй юм биш. Эднийг бас дахин шалгаад үзье. Гэт шалгалт аваад ерөнхийдөө дайжуу гэж үзээд 5 залуугийн нэмж 2 үзэгдэл төр бол цааш нь сонгон тоглосон байна. За та бүхэн ямар үзэгдэл төр тоглосон бэ гэдэг нь бол нэлийн асуулт хэлбэр харагдж байгаа хэм дээр бас сайн харагдаагүй ч магадгүй тэр бол магадгүй за эхний үзэгдэл бол тэр морь унаад явж байгаа цэргүүд бол манай монголчууд байгаа. За дээр нь Skyfall буюу өндөр байшингийн гадна талын тавцан дээр зодтолдог хэсгийг та бүхэн санаж байгаа хаа. Энэ хэсэг дээр тэр багтаа гүйж яваа зодтолж байгаа тэр хар хувцастай нөхцөл бол дотор нь 5 монгол залуу л гүйж яваа юм шүү дээ. За энэ хэсгийн бэлтгэл гэж бүхэл бүтэн 2 сар бэлдсэн байгаа. Үүнээс гадна тосгоныхын вэмгүүгийн цэргүүдтэй тулдаг хэсгийг тосгоны талд нь хятад стант нарыгтай хамтраад манай монгол залуучууд бол ингээд зогсож байгаа маа. Гол дүрийн жүжигчдийн яг ард нь зогсож байгаа тийм үзүүлэлүүдийг та бүхэн харнаа. Киноноос сайн анзаарах юм бол зураг авалтын үеэр бол бүхэл бүтэн 3 сарыг COVID-19 гэх одоо карантинд орсон гэж байгаа. Австрал бол хил гайлаа хаягаад бүр кино төсөлд хэсэг хугацаанд бүр зогссон юм билэ. Тэр үеэр бол одоо монголчууд наашаа монгол буцах ямарч боломжгүйс яад бол монгол хамгийн дөрөнд хилээ хаачихсан. Тэгээд австралда карантинлэгдсэн гэж байгаа. За мөн дээр хэлсэн тосгоны дулаантай хэсэг зураг авалтын үеэр бол одоо алдарч жүжигчин Мишель Йо жүжигчин бол ингэж хэлсэн гэж байгаа. Хүү энэ монгол залууч бүхэн өдөр чинь зодлоод яасан ядардгүй юм бэ гэж магтаж байсан удаатай юм билэ. Ерөнхийдөө бол гол дүрийн жүжигчдийн яг ард нь нэгдүгээр бэкграунд дээр нь мэрэгжлийн стант орлон тоглогчид нар бол зогсоод гэж байгаа. Учир нь тэд жүжигчтэй гимтэхгүйгээр тулааныхаа тоглолтыг маш сайн гаргаж чаддаг. За харин яг тулааны урлагийн спортоор хичээлдэг за жишээ нь уушуч юм уу энэ зэргээр тулдаг хүмүүсийг авчраад тавьчихар өнөөхөн сэтгэл хөдлөлөөрөө тулдаад жүжигчтэй гимтэх юм уу эсрэг тоглож байгаа хүний бас бертэх мертэх тиймэрхүү зүйл гардаг гэж байгаа. Тийм учраас мэрэгжлийн стантуудыг бол нэгдүгээр бэкграунд зогсоож гисэн гэж байгаа. За тэгэд энд бол мэдээж хэрэг манай залуус бол нэгдүгээр бэкграунд л зогссон байгаамаа. Үүнээс гадна орлон тоглогч залуус дотроос мань зол жаргал гэж залуу маань өндөр байрлахууд уу нөгөө Skyfall дээр үзэгдлийн хэсэг дээр яг гол дүрийн жүжигч шиг Simulu-гийн орлон тоглогчор л ажилласан байгаа. Simulu бол одоо нийт 7 ширхэг үнцэн орлон тоглогчтойгоор байсан байгаамаа. За ингээд бидний ярьж байгаа энэхүү киноны Лондон хотдох нээлтэн дээр найруулагч Монгол дизайнерийн хувц өмсөн гэх нэг хэсэг мэдээлэл яваад зүг таагүй санаж байгаа хэл та. Энэ бас түүхтэй юм аа. Яасан ихлээр бусд орны стантууд бол зураг авалт дуусаад бол тухайн үзэгдлийнхээ өмсөн хувцыг шууд нөгөө хувц солигруудад тайлж хажилт гараад явдсан байл та. Харин тэгсэн чинь манай Монгол стантууд бол хувцаа тайлаад цэвэрхэн ивхгээд үлгөх ёстой минь үлгүүрт нь байранд нь тавиад айгүйх тийм чамбай цэвэрхэн байдг ус юм байл та. Тэгэл ингэж явсараа тэр үедээ яг тэр хэсгийн зураг авалтыг нь хариуцчихсэн костюм дизайнертэй бол танил найзлуулаад авсан байна. Мэдээж цэгцтэй хувцаа ивхэж байгаа хүмүүс бол дизайнерийн нүдэнд өртөлгүүдтэй
ингэж яри хөрөө өдөж явсараад сайхан дундаа ороод эхэлчихлээ. За тэгээд хамаг ажил дуусны дараа нэг бичсэн чи өнөөх хувцсын дизайнер чинь киноны ерөнхий найруулагч шин төрсөн дүү гэж таарсан байна. За мэдээж хэрэг Монгол залуус найз руугаа холбогдсон Катя Зул хэмээх дизайнерыг уралсан хувцсыг нээлтэнд зориулан найруулагч руу илгээсэн ийм түүхтэй байна. Ингэж л одоо хандлагын жишээг харуулж байгаа юм шүү дээ. Та бүхэн анзаард байгаарай. Хандлага ямар ч хурлахыг одоо Монгол стандартууд маань одоо гой харуулсан байна. За тэгээд киноны тулаантай эсвэлүүдийг олон ассистент найруулагчдаар зэрэг хувааж аваад олон зэрэг ингээд зураг авдаг хийжсэн. Монгол стант багийнхан маань Монголд ирэхдээ кинонд ашиглах орон тоо гэрчин дэр үнтэй үнтэй олон мянган долларын үнэтэй тэр хэрэгслүүдийг бол худалдан аваад ирсэн гэж байгаа маа. За тэгээд аль хэдийн заримуудын Монгол кинонууд ашиглаад ирсэн байгаа маа. За тэгээд Наранбаатар маань бас хэлжсэн те гадны продакшнуудаас сурсан тэр зүйлээ нутгшуулж явандаа гэж ярьжсэн. Энэ бол маш хэрэгтэй зүйл байгаа. Аль болох олон залуусан одоо ингээд томоохон продакшн дээр ажиллаад юм сураасаа л гэж үсэж байгаа шүү дээ. За мөн киноны тулаантай эсгүүд дээр Джеки Чаны кино үзэж байгаа юм шиг санагдаж байсан. Айгүй гоё кул тийм зодоны эсгүүд байсан. За Джеки Чаны кино үзээд догдолдог байсан шигээ бас догдолсон сцен үзүүлэлт нилээд харагдчихсан. Та хүн ч гэсэн бас тийм байсан байх гэж бодож байна. Ер нь тулааны найруулгыг бол Джеки Чаны кинон дээр түүнтэй хамт ажилладаг гэсэн тулааны тавилт хийдгээр алдартай домог болсон яг энэ төрөлтөө Брэд Аллен гих залуу бол гардан гүстгсэн энэ одоо тулааны тавилтуудыг. За харамсалтай нь тэрээр 2 сарын өмнө энэ оны 7 сард зүрхний шигдээсээр бурхан болсон байдаг. Манай Монгол орлын тоглогчид бол түүнтэй тун сайн найз усан талаараа бол Наранбаатар руу үрдэж байсан. За ингээд кинонд гарсан зарим хошигнолууд бол одоо кино театрт үзэж байсан үзэгчд бол нэлийн хурч байсан бас хүмүүсийг сайн инээлгэж чадчихсан. Энэ бол киноны диалог бол маш сайн бичигдсэн байгааг харуулж байгаа. Үүнээс гадна яг ганц нэг тийм хитрхийн CGI ашигласан том том луу гараад ирэх нэг баг зэргийн фэнтези нь айгүй их юм шиг санагдчихсан боловч ерөнхийдөө кино минь айгүй дайчиг болсон. За ингээд арга бэлэг муу сайн зэрэгцэн оршиж байдаг нэгэн том чухал санаануудыг хэлсэн одоо кинонд хамгийн гоё том мессеж байсан гэж бодож байна. Ерөнхийдөө кинонд та бүхэн анзаарсан бол гол дүрийн аав Бинву бол одоо 2 хүүхдээр нь зөвхөн хүүгэл тулааны уралгаар хичээлж бэлтгэж байсан. Одоо нэг зарим Азийн орнууд хүү огноосоо илэг үздэг ч юм уу хүн өв залгамжлах гэж үздэг соёлыг бол харуулдаг юм шиг базар дэм санагдсан. Харин тавлууд очиход бол нах цэг чинь Шангчигийн дүү өхөнд чи одоо эцгийн гэрт амьдрахаа болсон энд хүн бүр тэгш эрэхтэй бэлтгэл хийх боломжтой гэж хэлсэн. Хүүсэс үл хамааран бүгдэд ижил тэгш тэнцүү боломж байх ёстой гэдгийг бол цус эвтэхнэр илэрхийлсэн юм шиг харагдсан. За ингээд эцсийн хэлэхэд Мар бол Аз баатрын дүрээ олон танигдуулсан дотор маш хүчин чармайлт гаргасан, маш их бэлдсэн хүн мөнгөч гэсэн харамгүй цатсан билээ. Анх Black Panther-ыг Marvel-д орж ирэхэд Apple TV-рээ бүгэн баяр хөөр болж исэн шиг Азууч гэсэн бид хүн энэ кино үзээд баяр хөөртэй байгаа нь андшгүй байна. Ингээд дугаарыг бүтээхэд мөнгө цэцэг Наранбаатар нар гар бие оролцлоо. Дараагийн дугаар хүртлэе. Түр баяртай. Хэрвээ таалагдсан бол найзуудаа шеэр хийгээрэй, лайк дараарай, subscribe хийгээрэй. Баяртай. Баярлалаа.